Долтон фильтрийн гол онцлог бол одоо байгалийн жамаар усыг шүүхтэй ижил жамаар шүүдэг. За энд бол хамгийн гадна талаар байж байгаа энэ фильтр бол цагаан одоо керамик буюу шохон фильтр гэж байна. За энэ цагаан шохоо бол одоо далай тэнгисийн оролт байдаг 150-60 сая жилийн өмнө мөхсөн далайн амьтдын яс буюу одоо манай хэлбэр бол одоо кальц буюу керамик гэж байгаа. За энэ шүүлтүүрээр хамгийн анхны шатнд шүүгдэнэ. За энэ бол 0.5 микроноос том хэмжээтэй бүх энийг гадна тал дээр шүүгдүүлдэг чинь. Энд бол бохирдол нь үлдэн гэсэн. За энэ дээр тэгэхээр 0.5 микроноос том хэмжээтэй буюу зэв холоор хатуулгын нийтлүүд энэ дээр шүүгдчихүүлдэг гэсэн. За цаашаа энийг нэвтэрч гарсан ус нь энэ одоо нүүрсэн фильтр дээр шүүгдэнэ. Энэ нүүрсэн фильтр дээр бол жижиг органик нийтлүүд буюу үнэр амт шүүгддэг. За ингээд дараа нь мөнгөжүүлсэн фильтр гэдэг энэ суурьсгээр ялтсан байгаа. Тэргээр дамжаад гардаг. За тэгэхээр ингээр ус бол зэв холоор хатуулга үнэр амт нь шүүгдээд хэрэгцээт ирсэн насандаа үлддэг ийм гол онцлогтой байгаа. За долтон фильтрийн гол онцлог бол одоо энэ цэвэрлж хэрэглэж болдгоор гол онцлогтой. За байн хэрэгэл одоо солиод хэрэглээний зардал мөн одоо хүн хүчний зардал гарахгүйгээр өөрснөө гэр ахуйдаа цэвэрлдэг. За тэгээд нэг удаа худалдаж авчгаад хамгийн багадаа 3 жил хэрэглэж агаад фильтрийн сольдог. Үндсэн байрлал нь бол одоо ингээд карантин одоо тасгуурын дээр байрлаад ингээд карантинтай шууд холбоотой байж байна. За тэгэхээр нөгөө карантины үзүүртэй холбооч нь суйрлахад их амархан. За ингээд холбоочих нь. За тэгээд эндээс бол гарч байгаа ус нөгөө зэв холоор хатуулга үнэр амт нь шүүгдсэн хэрэгцээтэй ирсэн мэлсэн ийм ус байгаа учраас одоо шууд ууж хэрэглэх боломжтой тийм. За ийм одоо тасгуурын дээр ингэж суйрлуулж байрлуулад хэрэглэдэг нэг загвар байна. Мөн тасгуурын доор ингээд дал байрладаг бас юм загвар байгаа шууд одоо цоргон гарч ирдэг ийм загвар байна. Мөн одоо энэ төвийн шугамтай холбоод хандаа байрлуулдаг ийм халаагч байна. За эндээс бол ингээд тий халуун утан цэвэршүүлсээс гадна. Та ханиадын антибиотикээр эмчлэх гэж байгаа юм биш үү? Зогс. Вирусны ханиад туманд антибиотик үр дүнгүй. Антибиотикийг бол зөвхөн эмчийн завраар хэрэгэл. Юу вэ? Эмийн санч та антибиотикийг эмчийн жургуу олгож байна уу? Зогс. Эмийн сангууд антибиотикийг зөвхөн эмийн журоор олгох ёстой. Антибиотикийг зохистой хэрэгэлцгээе. Та ханиадын антибиотикээр эмчлэх гэж байгаа юм биш үү? Зогс. Вирусны ханиад туманд антибиотик үр дүнгүй. Антибиотикийг бол зөвхөн эмчийн завраар хэрэгэл. Тавтахтай тансаг амьдралыг эрхэмлэгч та бүхэнд Орос камин зохийг танилцуулахаар бид хүрэлцээрээд байна. За та бүхэн өөрийнхөө амьдарч байгаа хаус болон цуслангийн байшиндаа тансаг хэрэглээ нэлгүй зуухуудыг авч тавихыг хүсэж байгаа бол тодорхой мэдээллийг та бүхэнд өргөе. Хатуу турш цахилгаан хосолсон нам даралтын зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэн туршилт хийгдэж Оросын албаны улсын шилдэг бүтээгдэхүүнээр шагнал хүртэж байсан онцлогтой. Эдгээр худалдаалагдж байгаа бүх төрлийн зуухнууд нь Евро стандартын шаардлага хангасан сертификаттай тул маш чанартай таны хэрэгцээ шаардлагад бүрэн нийцнэ гэдгийг дуулгая. Нам даралтын зуух нь бол нүүрс цахилгаан хосолсон гэдгээр онцлогтой. Нэг удаагийн халаасан байхад бол 6 цагийн туршид дулаанаа барьж гэр болон одоо таны байгаа орчныг тань дулаан байлгахын зорилттой. За нам даралтын зуух нь бол 100-аас дээш метр квадраттай байшинг бол бүрэн халаах хүчин чадалтай гэдгээр онцлогтой байгаа. За та бүхэн харж байгаачлан өөрийнхөө хэрэгцээ шаардлага тохируулаад энэ нам даралтын зуух болоод камин зуух мөн одоо тогоор ажилтдаг камин зуухнуудаас сонголтоо их боломжтой байгаамаа. За та бүхний харж байгаачлан миний ард бол Оросын албаны улсын Новосибирскээс аль биесны эрхтэйгээр оруулж ирдэг Орос камин зуух гэсэн энэхүү газар маань Кермафор болон Теплодар гэсэн брендийн энэхүү камин зуухуудыг оруулж ирдэг байгаа. За энэхүү камин зуухнуудыг бол та бүхэн ердөө 3-аас 4 кг-оор одоо галалснараа нэг удаагийн галалтаар 6 цагийн туршид дулаанаа барьдаг гэдгээр онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м2-аас 420 м2 талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглахад тохиромжтой. Камин зуухнууд нь чимэн тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агаарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг. Монд эдгээр зуухнаас гадна сэндвичийн яндан, инженерч яндан худалдаалж байгааг дуулгая. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 8810 40 79 дугаараас аваарай.
UFC групп нь байгалийн цэвэр часарганыг боловсруулан ямар нэгэн химийн нэмэлт бодис хэрэглэлгүй үйлдвэрлэж хэрэглэгчдэд хүргэдэг учраас 100% байгалийн гаралтай хүний бие эрүүл мэндэд онцгой ач тустай бүтээгдэхүүн болж чаддаг. Ханиада томуу ихсдэг өвлийн энэ үйлрэлд хүн бүрийн амин дэмийн дутагдлаас сэргийлэх дархлаагаад дэмжих зорилгоор UFC группийн шилмэл сортын часарган жимсээр үйлдвэрлэсэн био часарганы өтгөрүүлсэн шүүсийг сонгож өдөр тутам хэрэглэж заншаарай гэж зөвлөж байна. За манай бүтээгдэхүүн чанар органик шин чанарыг алдагдуулахгүйгээр төрөл бүрийн химийн гаралтай нэмэлт амт өнөр өнгө оруулагч нэмдгүүгээр давуу талтай байгаа. Эрс тэрс уур амьсгал буюу хасах 45-аас нэмэх 50 градус буюу 90 градусын хэлбэлц дургадаг учраас бус газар ургадаг жимснээсээ эрдэс, амин хүчил, тосны агуул хэмжээгаараа өндөр байдаг. Иймээс хэрэглэгчд маань био часарганы жүүсийг тогтмол хэрэглэснээр өдөр тутмынхаа амин дэм болон витаминыхаа хэрэгцээг бүрэн хангах боломжтой юм аа. UFC групп часарганы чихэртэй болон чихэргүй цэвэр шүүс, часарганы цэвэр тосыг үйлдвэрлэдэг ба био часарган шүүсийг 2 литр усанд найруулж шууд хэрэглэдэг учраас гэр бүлийн бүх гишүүд хамтдаа ууж хэрэглэхэд элдв өвчнөөс өрчлөн сэргийлэх давуу талтай юм. Би 2 настайгаас эхэлж био часарганаа хэрэглэсэн эрүүл амьдрмаар байвал биогоо уугаад байм штэ. Жимсний хаан гэгддэг часарган жимсээр үйлдвэрлэсэн амт чанар сайтай био часарганыг хэрэглэх нь цусыг шингэлэх, уушиг илгэний олон төрлийн өвчин болон таны арьс гоо сайханд онцгой сайн нөлөөтэй гэдгээрээ онцлог юм. Мөн эмэгтэйчүүдийн өвчин ханиад томооноос урьдчилан сэргийлэх ач тустай учраас таны хэрэглээнд тохируулан хийсэн савлгаа хэмжээний сонголттой био часарганыг сонгож хэрэглээрэй. Чи бүр гом иддэг болоо да. Одоо ч өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Хэлэн хоолны шинэ хэрэглээ. Гурав биш нэг удамд шинхэн махногоод бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь ч хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болоо да. Одоо ч өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Хэлэн хоолны шинэ хэрэглээ. Гурав биш нэг удамд шинхэн махногоод бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь ч хоол юм аа. Мистер бэлэн хоол. Deluxe автоцентр. Та автомашиныхаа өвлийн үйлчлэгийг хийлгэх гэсэн үү? Хараахан хийлгэж амжаагүй бол танд туслая. Өвлийн үйлчлэгийг хийлгэхэд 3 зүйлийг анхаарах хэрэгтэй. 1-р чанар, 2-р найдвартай байдал, 3-р мэдээж баталгаа. Энэ бүхэн яагаад чухал вэ гэж юу? Одоо танд тайлбарлая. Улаанбаатар хотод 420 мянган тээврийн хэрэгсэл өдөр бүр зорчиж байна. Үүнийг дагаад автозасварын төвөдч их болсон байна. Мөн дээр нь хувийн гаражтай хүмүүсийг тооцвол бас олон тоо гарах байх. Үүний хэрээр үйлчилгээний чанар, баталгааны талаар яригдана. Эрэг болт дутуу чангалахаас авахуулаад засварчдын санаандгүй алдаанаас болж та бидний амнаас эрүүл мэнд шалтгаалж байдаг. Энэ бүх асуудлыг шийдсэн цогц үйлчилгээтэй газар бол Deluxe автоцентр юм. Автомашины засвар үйлчилгээний салбарт олон жил ажилласан, гэвч гаруй мэргэжсэн механик, инженер техникийн ажилчидтай. Оншилгоо засвар үйлчилгээ бүр баталгаатай. Автодэдгүүрийн мэргэжлийн баталгаатай засвартай. 2D, 3D тэнхлэг тохиргооны аппарат, оншилгооны stand wash, гэрлийн тохиргооны аппарат, урдны хайр цагны шингэн солигч аппарат гэх мэт мэргэжлийн багж тоногдох хөрөмжүүдийг бид байнга ашигладаг. Япон, Солонгос, Америк нэгдсэн улс, Герман, Оросын улбооны улсын тос тослогооны материал, шүүгчүүд автохимийн бүтээгдэхүүн болоод хөдөлгүүрийн аях байдангийн 2000 орчим төрлийн бараа бүтээгдэхүүний сонголттой. Сайн бацхан эрхэмж олооч нараа Deluxe автоцентрийн 2 дугаар салбарын хулгайны зөвлөх халуун байна. Хүйтний эрч чангарч өвөл хаяанд ирж байгаа тул жолооч та бүхэн автомашиныхаа моторын тос, крохны тос, салооны шүр, агаар шүр, хөргөлтийн шингэн гэх зэрэг техник үйлчилгээгээ хийлгүүлээрэй. 1-р салбар Баянгол дүүргийн 3-4-р хорооллын эцэст од цогцлбарын замын хойд. 2-р салбар Баянгол дүүргийн 3-4-р хорооллын эцэст хаяж цогцлбарын баруун тал. 3-р салбар Баянгол дүүрэг баруун дөрвийн зам Сод Монгол шатуун түүхийн станцын зүүн тал. Deluxe автоцентр.
Монголын ирээдүй болсон хүүхэд багчуудын хувь хүний хөгжилд нь анхаарч, гоо зүй урлагийн мэдрэмжтэй болгохыг эрхэм зорилгоо болгосон Дрим сургалтын төв өвөл цагийн нээлттэй хийж сургалтын төлбөрөө 50% хямдрууллаа. Хэрвээ таны хүүхэд жүжиглэх, хөтлөх авяас чадвараа хөгжүүлэх сонирхолтой, өөрийгөө зөв илэрхийлж сурах хүсэлтэй, телевизэн болон тайзны уран бүтээлд дүрээ мөнхөлж үлдээх хүсдэг бол та манай сургалтанд хүүхдээ сургаарай гэж зөвлөе. Учир нь манай Дрим сургалтын төвд сурснараа өөрийгөө бусдад бүрэн дүрэн илэрхийлж сурна. Хэл ярианы харилцааны зөв хөвшилтэй, урлагийн болон гоо зүй мэдлэгтэй болно. Мөн хүүхдийн нэвтрүүлэг хөтөлж, камера, микрофонтой хэрхэн зөв харьцах мэдэгдэхүүнтэй болж, суралцах хугацаанд итвэх зүтгэлтэй, шилдэг нь байж чадвал шилдэг төгсөгчдийг реклам, кино, клипийн тоглоулаагаар давуу талтай. Бүх хичээл онлоос гадна дадлага дээр суйрлан явагддаг учраас өөрийгөө камерын өмнө хэрхэн өөрчлөгдөж, ямар ур чадвар эзэмшиж байгаагаа өдөр тутам хянаж мэдэх боломжтой юм. Манай сургалтын төвнөөс суралцах хүсэлтэй хүүхэд залуус та бүхэнд зориулан 50% хямдрал зарласан байгаад бол амжиж бүртгүүлээрэй. Сургалтанд 8-аас дээш насны хүүхдүүд суралцах боломжтой төдийгүй 7 хоногийн 3 өдөр хичээлдэг ба төлбөр 100 мянган төгрөг. Төгссөн хүүхдэд батламж олгоно. Танай хүүхэд манай сургалтын төвд сурах цаг өдрөө өөрөөс сонгож болдог гэдгийг танд дуулгая. Манай хаяг Баян бүрдээс Дөлгөөнүүр явах замд гэрэл төвийн 2 давхарт байрлаж байна. Тав дахь тансаг амьдралыг эрхэмлэгч та бүхэнд Орос камин зохиог танилцуулахаар бид хөрөлцөөрэй байна. За та бүхэн өөрийнхөө амьдарч байгаа хаус болон цуслангийн байшиндаа тансаг хэрэглээ энэхүү зуухуудыг авч тавихыг хүсэж байгаа тодорхой мэдээллийг та бүхэнд өргөе. Хатуу турш цахилгаан хосолсон нам даралтын зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэн туршилт хийгдэж Оросын улбаны улсын шилдэг бүтээгдэхүүнээ шагнал хүртэж байсан онцлогтой. Эдгээр худалдаалагдж байгаа бүх төрлийн зуухнууд нь Евро стандартын шаардлага хангасан сертификаттай тул маш чанартай таны хэрэгцээ шаардлагад бүрэн нийцсэн гэдгийг дуулгая. Нам даралтын зуух нь бол нүүрс цахилгаан хосолсон гэдгээр онцлогтой. Нэг удаагийн халаалсан байхад бол 6 цагийн туршид дулаанаа барьж гэр болон таны байгаа орчныг тань дулаан байлгахын зорилттой. За нам даралтын зуух нь бол 100-аас дээш метр квадраттай байшинг бол бүрэн халаах хүчин чадалтай гэдгээр онцлогтой байгаа. За та бүхэн харж байгаачлан өөрийнхөө хэрэгцээ шаардлага тохируулаад энэ нам даралтын зуухлууд камин зуух мөн тоогоор ажилтдаг камин зуухнуудаас сонголтоо их боломжтой байгаамаа. За та бүхний харж байгаачлан миний ард бол Оросын улбаны улсын Новосибирскээс аль биесны эрхтэйгээр оруулж ирдэг камин зуух гэсэн энэхүү газар маань Термофор болон Теплодар гэсэн брендийн энэхүү камин зуухуудыг оруулж ирдэг байгаа. За энэхүү камин зуухнуудыг бол та бүхэн ердөө 3-аас 4 кг-оор галалснараа нэг удаагийн галалтаар 6 цагийн туршид дулаанаа барьдаг гэдгээр онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м2-аас 420 м2 талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглахад тохиромжтой. Камин зуухнууд нь чимэн тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг. Монд эдгээр зуухнаас гадна сэндвичийн яндан, инженерч яндан худалдаалж байгааг дуулгая. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 88 10 40 79 дугаараас аваарай. Japan амортизатор сервис шинэ салбараа нээлээ. Japan амортизатор сервис нь Хонконгод байдаг Японы стандартын үйлдвэрт үйлдвэрлэсэн бүх төрлийн автомашины чанартай сэлбэг хэрэгслүүдийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэдэг. Энд худалдаалагдж байгаа автомашины сэлбүүд тэр дундаа амортизатор нь гэхэд л үйлдвэрээс 1 сарын баталгаатай ирдэг учраас чанарын хувьд эргэлзэх зүйлгүй итгэж болно. Жолооч таны автомашинд ямар нэгэн асуудал гарсан бол чанартай сэлбэг хэрэгсэл хаанаас авах вэ гэж бодож байгаа бол баталгаатай найдвартай сэлбэг хэрэгслийг хамгийн боломжийн үнээр худалдаадаг тестовын чадварлаг баг болон хандаарай. Шинэ салбараа нээсэнтэй холбогдуулан амортизатор, хурш, цав, бүх төрлийн төлөх босоо тэнцвүүлэгч, өндгөн тулгуур, гартяг, шарнер гэсэн сэлбэндээ 20% хямдрал зарлаад байгааг дуулгахад таатай. Japan амортизатор сервис нь таны худалдаа авсан сэлбэг хэрэгслийг өнгөө суйрлуулж болж өгч байгааг дуулгая. Japan амортизатор сервисээс манайх нээлтийн намрын уршил зарлж байна. Тэгээ манайхын Хонконгд үйлдвэрлэсэн Японы стандартын амарчин байдаг. Энэ амарчиндаа бид 20% хямдрал зарлчаад байгаа. Дээрээс нь манайх бүх төрлийн Японы автомашинд бид хуршны өндөрлөгөө бүгдийг хийж байгаа. Яг стандартын дагуугаар ийм хийж байгаа. Манайхыг зорж ирж байгаа үйлчлүүлэгч нартай бид бас дээрээс нь давхар уршуул явж байгаа. Энд нь болохоор явах үедээ ингээ онцлогоо өнгөө. Тэгээ манайх чинь одоо энэ Японы стандартын амарчин маань үйлдвэрийн сарын баталгаатай. Монголд одоо бараг тийм байхгүй. Та
Та бүхэн шаардлагатай сэлбэгээ худалдаж аваад автомашина өнгөө онцлуулаарай. Мөн Japan амортизатор сервисийн хамт олон бүх төрлийн автомашиныг бүршээр нөндөрлөх үйлчилгээг санал болгож байгаа тул төмөр хөлгийн эзэд та бүхэн тус төвийг зориорой. Энэ намрын урамшуулалтай 20% хямдралтай худалдаа зарласан байгаа тул амжиж үйлчлүүлэхийг сануулъя. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 809290 series 801290 series дугаараас авах боломжтой. Хаяг 3-4 дугаар хорооллын эцэс гэмтлийн эмнэлэг уруудах замд Japan амортизатор сервис байрлаж байна. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе хэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе хэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Үзэгч та ласант төвд ирснээр өөрийн гадаад гоо сайхан төдийгүй дотоод гоо сайхнаа нэг дор тодтох боломжтой боллоо. Тодорхойлбол тус төв нь маникюр, педикюр, гоо сайхан биеийн арьс арчилгаа, мастер үсчин жакузи, өндөр хүчтэлийн цахилгаан эмчилгээ, өтрөө чангалах Phoenix Nano физик эмчилгээний аппарат болон шулуун гидсний физик эмчилгээ зэрэг бүх хил насныханд зориулсан цогц үйлчилгээг нэг дороос авах боломжийг олгож байна. Бид Францын алдарт Phoenix Nano аппаратыг Монгол анх удаа аль биесны эрхтэйгээр эмчилгээ үйлчилгээнд нэвтрүүлж, охид эмэгтэйчүүдийнхээ олон асуудлыг шийдэж байгаадаа баяртай байна. Энэхүү аппарат нь жирэмслэлт, төрөлт, зулбалт, гэмтэл, удамшилт, тархалалт, өвчлөл зэрэгээс үүдэлтэй арцгийн булчин сулралт, үүнээс үүдэн гарах хүндрэлүүд болох шээс зад гарах, үргүйдэх, цагаан мах уруух, эрт зэвэрших, дур тавихгүй байх зэрэг асуудлыг эмчлэх хамгийн сүүлийн үеийн төгс шийдэл юм а. Phoenix Nano аппарат нь лазер шиг түлхэхгүй, хориглох заалтгүй, гам барих шаардлагагүй, месийн бус аргаар ямар ч өвдөлт зовооргүйгээр мөн насны хязгааргүй эмчилгээ хийж болдгороо давуу талтай. Бид дэлхийн хөгжилтэй хөл нийлүүлэн асгаж олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн техник технологийн дэвшлийг Монголд анх удаа нэвтрүүлснээрээ онцлогтой. BNP эмчилгээнд 6 удаагаа явж байна. Бидний насны хүмүүст өргөн тохиолдог шээс цад гарах, давсах сулрах зэрэг өвчнөд шууд үр дүнгээ өгч байгаад нь баяртай байна. Ийм эмчилгээ оруулж ирсэн та бүхэнд баярлалаа илэрхийлье. Phoenix Nano аппарат нь арцэг ёроолын булчингийн сулралыг өөрөө онцлож тухайн хүний эмчилгээний давтамжийг тодорхойлдог. Манай улсад гэр бүл салалтын шалтгааны 65-аас дээш хувь нь гэр бүлээс гадуур харилцаа эзэлдэг байна. Энэ нь олон шалтгаантай мэт боловч эцсийн дүндээ бүсгүүчүүдийн далд ертөнцтэй холбоотой бөгөөд эхнэрүүд олон дараалан төрөх, арцэг ёроолын булчингийн дасгал хийхгүй байх, өөртөө анхаарал тавихгүй байх зэрэг нь голлох шалтгаан болж байгаа нь нууц биш. Эдгээр олон асуудлыг шийдэж танд аз жаргал бэлгэлэхээр ласант төвийн ажилчид хичээн ажиллаж байна. E-Life Coffee Shop маань олон төрлийн амтлаг кофегоор үзэгчд үйлчлэгээс гадна аман кофе шинж автомат машинуудыг оруулж борлуулж байна. Тухайлбал үзэгч та бүхний харж байгаа энэ 9 цагуурын кофе шинж машин байна. Энийг ажилуулахдаа ямар нэгэн мэргэжсэн кофе шинж шаардлагагүй. Та зүгээр л уух хүссэн кофений зурган дээр дарах хангалттай. Дээр нь таны цагийг хэмнэ. D9 загвар нь томоохон кофе шопуудад хэрэгцээтэй машин ба хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи бүхий бүрэн автомат машин. Бүрэн автомат машин учраас ажилуулахад маш хялбар мэргэжлийн бариста биш ч гэсэн амт чанартай кофег гарган уух боломжтой. Venus Master машин дэлгүүр хоршоо, түргэн хоолны газар, паб, бар, ресторан зэрэг үйлчилгээ явуулдаг иргэдэд тохиромжтой бөгөөд ганцхан товч дараад л өөрийн хүссэн кофегоо гарган уух боломжтой гэдгээрээ давуу талтай юм. 9 төрлийн менюний сонголт бүхий бүрэн автомат машин билээ. Venus-та HQ машин албан байгууллага, офис, эмнэлэг, сургууль, банк зэрэг газруудад тохиромжтой ба 3 төрлийн хар кофе гаргах ба хажуу талдаа сүүх хөрвүүлэх системтэй тул өөрийн хүссэн төрлийнхөө сүүтэй кофег найруулан уух боломжтой юм. Дэм дэмэндээ дээс эрчэндээ гэсэн зүрэг байдаг шиг хуваараа кофе шоп ажилуулан бизнес эрхлэж байгаа хүмүүс E-Life-ийн франчайз салбар болон хамтран ажиллавал
Манай брендийн нэрээр зар сурталчилгаагаа явуулах төдийгүй Солонгос улсаас оруулж ирдэг дээд зэрэглэлийн кофений үр болон бусад түүхий эдийг төв салбараар дамжуулан гадуур зарагдаж буй үнээс 70% хямд үнээр хөрвүүлэн авах боломжтой. Мөн дүүнчлэн шинэ меню болон түүхий эд кофений машин бусад тоног төхөөрөмжийг төв салбараар дамжуулан хямдхан авах боломжтой билээ. Насны хосууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй. Тогтмол бэлгийн харьцаанд байсан нөхцөлд 1-1.5 жилийн хугацаанд жирэмслэхгүй байхыг өргүйдэлтэй гэр бүл гэдэг байна. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнэ танил болоод байгаа. Өргүйдэл нөхөн үржихийн зүүн Азийн холбооны тэргүүн, зөвлөх зэргийн эмч, ангаа ухааны доктор профессор, СЭЛ эмнэлгийг үүсгэн байгуулагч доктор Бумча Чой өөрийн СЭЛ эмнэлгээ Монгол улсад нээгээд байгаа лээ. Тэрээр энэ тухайга сайн байцгаана уу? Миний бие 2010 онд Монгол улсад анхныхаа альчилыг хийж байсан бол өнөөдрийн хүртэл энэ 6 жилийн хугацаанд төлөвлөгөөт ажил хэргийн дагуу хэдийнэ 50 гаруй удаа Монгол улсад зочилжээ. Монголын олон гэр бүлүүд СЭЛ эмнэлэгт айлчлан эмчилгээ үйлчилгээнд хамрагдсан бөгөөд үүнээс 350 гаруй гэр бүлүүд үр шилжүүлэн суулгах ажилбарын тусламжтайгаар жирэмсэлж 100 гаруй гэр бүл мэс засал болон өндгөн эсийн идэвхжил, үеийн хяналт, эмчилгээ гэх мэт бусад аргаар жирэмслээд байна. Мэдээж 2 ихэр, 3 ихэр төрсэн тохиолдолч нэлээд байгаа. Монголд очих болгондоо тэднийг эрүүлэнх өсөж боожж байгааг харахад үнэхээр сэтгэл хангалуун сайхан байдаг. Бидний хувьд олон гэр бүлүүдийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн СЭЛ эмнэлэг Монгол улсын гигантын цогцлборт нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүлүүд ихэнхдээ Солонгос улсад очиж үр шилжүүлэн суулгах ажилбарыг хийлгэх гэж ирж очих тийз, визний асуудал, очоод байрлах буудал гээд маш олон зардлыг үр шилжүүлэх ажилбар дээрээ нэмж гаргадаг. Харин Монголд нэгдсэн манай СЭЛ эмнэлэг бол яг л Солонгостой адилхан хамгийн сүүлийн үеийн техник хэрэгсэл, лабораторитой бөгөөд эмбриологч үргүүдлийн эмч нар маань энэ чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг учраас та бүхэн бидэнд найдаж болно. Бидний өнгөрсөн хугацаанд дэмжиж, ихтгэл үзүүлсээр ирсэн цаашиж хамтдаа байх эрхэм үйлчлүүлэгчдэд дахин талархал илэрхийлье. Монголын СЭЛ эмнэлэгт хийгдэж байгаа олон шинжилгээнүүдийн нэг нь эрэгтэй өргүүдлийн шинжилгээ юм а. Энэ шалтгаанаа мэдээгүй ч мэдсэн ч бусдаас нууж дотроо шаналж явдаг эрэгтэй өргүүдлийн шалтгаантай үйлчлүүлэгчдэд түгээмэл хийгддэг ТС буюу төмсгнөөс эр бэлгийн хис гаргаж авах ажиллаварыг ч энд хийж байгаа юм байна. Сайн байцгаана уу? Өргүүдлэг ихээр л хүмүүс эмэгтэйчүүд буруутай мэдээр ханддаг. Гэвч сүүлийн үед эрэгтэй өргүүдл элбэг тохиолддог болоод байна. Гэхдээ эрэгтэй өргүүдлийг ч эмчилж болдог. Манайхан маш сайн эмбриологч болон орчин үеийн дэвшилтэт технологи бүхий лабораторитой шинжилгээ хийлгсэн өвчтөн бүрийн мэдээлэл телемедицин буюу цахим хэлбэрээр чой эмчид очдог. Ингэснээр бид харилцан ярилцаж энэ асуудлыг шийддэг юм а. Энд нэгдсэн эмнэлэг маш тохиолог саруулхан байртай, гаднаа автомашины зогсоолтой, координаторуудны гэр бүлийг халуун дулаанаар угтан авдгаас гадна хэрэглэгчдийн нууцыг маш сайн чандлан хадгалдаг юм а. Өргүүдэл гэдэг хамгийн эмзэг асуудал. Тухайлбал олонний танил, соёл урлагийн одож ч юм уу улс төрчид нэртэй бизнесмэнүүд корпорацид өртчихвээ гэж их санаа зовдөг. Энэ тухай бусад хүмүүс мэдчихвээ гэж сэтгэл шаналдаг олон гэр бүлүүд ч байдаг. Тэгвэл эдгээр хүмүүсд зориулан тусгайлан цаг гаргаж өгдөг гэд олон давуу талууд манай СЭЛ эмнэлэгт байдаг. Хүний эрхэмч ангаа ухааны магистр Намшрын наран гэрэл. Тэрээр Омскийн үндэсний ангаахын шинжлэх ухааны их сургууль, Монгол улсын ангаахын шинжлэх ухааны их сургуулийг төгссөн бөгөөд Харвардын ангаахын их сургуулийн холын зайн сургалт, их барих эмэгтэйчүүд судлал, өргөөдөл, дурангийн хагалгаа, гистероскопийн академик курс зэрэгт мэргэжил дээшлүүлж суралцсан бөгөөд олон жилийн дадлаг туршлагатай тэрээр эдүгэ Монгол СЭЛ эмнэлэгт эмэгтэйчүүд өргүүдлийн эмчээр ажиллаж байна. За манай СЭЛ эмнэлэг бол 2017 оны 2 сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулан одоо багагүй хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд ойролцоогоор бид нар 300-аад үндгээс гаргах ажилбар 150 үр шилжүүлэн суулгах буюу IVF ET ажилбар хийгээд байна. Мөн бол ирээсийг гаргаж авах одоо ажилбар буюу ТС хагалгаа бас манай эмнэлэг дээр хийгдээд бас амжилттай энэ ажилбарын төсөлмжтэйгээр амжилттайгаар ирээсийг төмсгнөөс гаргаж аваад ингээд хөлдөөч хадгалаад түүгээрээ үр шилжүүлэн суулгахад орсон бас нэлээ олон гэр бүлүүд байгаа. Мөн
энэ хугацаанд манай эмнэлэг бол баггүй одоо танигдаж эхэлсэн гэж би бодож байна. Тэгэхээр манай эмнэлгийн одоо тусламжтайгаар жирэмсэн болсон маш олон эхчүүд мөн хяналтанд явж байгаа жирэмсэн эхчүүд бол байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн манайх энэ одоо үршилжүүлэн суулгах, жирэмслэх туслах аргуудаар жирэмсэн болсон хувиа амжилтынхаа хувийг улам ахиулахын төлөө маш их чармайж хүчин чадлаа дайчлан ажиллаж байна. Хуруу шилний хүүхэд олох мис ажиллбарын дараа бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь чухал. Болж игэл интернетийн болон бусдын амд амьдсан яриа зөвлөгөө эмчилгээнээс зайлсхийхин дээрээ. Юу юунаас илүүтэйгээр эмчтэйгээ болон өөртөө итгэлтэй байх нь сайн үр дүнд хүрэхэд тустай гэдгийг зөвлөдөг байна. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажиллбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ цаг хугацаа болон санхүүгийн тал дээр баггүй зардал гардаг байна. Би өргөдлийн чиглэлээр олон жил ажиллаж байна. Энэ чой эмчийн хувьд хоёр дахь үеийн төлөөлөлт төдийгүй бид хоёр багш шавийн барилгатай. Миний хувьд Чамнамын их сургуулийн эмнэлэгт ажиллаж байгаад одоогоор зээл эмнэлгийн ерөнхий зөвлөх эмчээр ажиллаж байна. Монгол гэхээр солонгосчууд адилхан хөх толгод ахан дүүс гэж ихэд тааламжтай хүлээн авдаг. Эрт үеэс бид нар найрсаг харилцаагаа хадгалаар ирсэн. Гэр бүл болоод амьдрал эхлэхэд хамгийн чухал нэг зүйл нь үр хүүхэд байдаг. Үр хүүхэдгүй гэр бүлүүдтэй уулзахад ерөнхийдөө тогтворгүй байдал ажиглагдах тал байдаг. Хүүхэд гэдэг бол гэр бүлийн нэгэн чухал гишүүн юм. Сүүлийн үед гэр бүлүүд маань өргөдөл гэсэн бэрх шалтгаантай тулгарч байна. Солонгосчуудын хувьд л ихэд 10 гэр бүлийн 6 нь өргөдөлтэй байна. Дэлхийн түвшинд харахад улс орнууд ерөнхийдөө адилхан байгаа болов уу гэж бодож байна. Ийм гэр бүлүүд маань өөрөөрөө жирэмслэх боломжгүй болохоор өргөдлийн талаар эмчилгээ онцлогоо хийлгэх хэрэгтэй болж байгаа юм а. Үүнээс гадна маш олон гэр бүлүүд үр шилжүүлэн суулгахаас өөр аргагүй байдал орох тохиолдлууд гарч байна. Бидний хувьд энэ гэр бүлүүдэд туслаж ад жаргалтай, ирээдүйтэй эрүүл гэр бүлийн төлөө чадах бүхнээ дайслан ажиллаж байна. Ангаах ухааны сүүлийн үеийн чухал ололт амжилт гэвэл яахан аргагүй ART буюу нөхөн үржүүн холбогдолтой үр шилжүүлэн суулгах ажиллбар бол их нарийн ур чадвар шаардсан ажиллбар тооцогдгоо. Эрт үед хүүхд төрүүлдэггүй хэмээн буруугаар ойлгох асуудлууд их байсан явдлыг шийдвэрлсэн том амжилт юм а. Өргөдөлтэй гэр бүлүүд маань итгэл найдвараа алдахгүй бас нэгэн боломж болцоо байгаа гэдгийг нотлон хамтдаа байх хэрэгтэй юм а. Тийм ч учраас үр шилжүүлэн суулгах ажиллбар хийлгэж буй гэр бүлүүдэд зөвлөхөд эргэж буцалтгүйгээр эмчилгээ хийлгэж буй эмч мэрэгжилтэндээ итгэлтэй байж заавар зөвлөгөөг сайн сонсноор ихэнх гэр бүлүүд маань амжилттай жирэмслэлтийг үзүүлж чадаж байгаа юм а. Мэдээж хүнд хэцүү үед байх хэдий ч эцэг хүртэл итгэл найдвараа алдалгүй эмчтэйгээ хамтарч зөвлөлдсөний үр дүнд амжилттай жирэмсэн болж чадна гэдэг итгэлтэй байгаасаа гэж хүсэж байна. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолбор нэгдлээ. 안녕하십니까. сайн байцгаана уу? Миний хувьд Солонгостой төдийгүй Аздаа тэргүүлэгч ангаах ухааны доктор профессор Чой эмчийн үндэслэн CL эмнэлэгт ажиллаж энэ эмнэлгээр овоглуулах болсондоо туйлын их баяртай байна. Ингээ та бүхэндээ өөрийн туршлага дээрээ суурилсан хэдэн цөөн зөвлөгөөг өгье. Хуруу шилний хүүхэд олох мис ажиллбар хийлгэх гэж байгаа хүмүүс юуны өмнө бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь юу юунаас илүү чухлаа. Болж өгвөл интернетийн болон бусдын амд амьдсан яриа зөвлөгөөнөөс татгалзах хэрэгтэй. Яагаад гэвэл хүн бүрийн биеийн физиологи аливаа зүйлийг хүлээн авах чадвар харилцан адилгүй шүү дээ. Юу юунаас илүүтэйгээр эмчтэй болон өөртөө итгэлтэй байх нь инхрийн үрээ илгэндээ тэврэхэд их үүргийг гүйцэтгэнэ. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажиллбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ тухайн гэр бүлээс цаг хугацаа болон санхүүгийн зардал баггүй гардаг нь нууц биш юм а. Монголд нэгдсэн энэхүү CL эмнэлгийн нийт төлбөр нь Солонгос улсынхаа харьцуулахад 30-аас 40 орчим хувь хямд байдаг. Харин чанарын хувьд яг адилхан. Эх орондоо дассан орчиндоо гэр бүлийнхээ халуун дулаан уур амьсгал донд байгаа эмэгтэй амархан жирэмслэх нь дамжиггүй шүү дээ. Та бид нар маш азтай хүмүүс. Хэрвээ энэ үеэс ердөө 10-аас 20 жилийн өмнө төрсөн бол та хүүхэд үрчилж авахаас өөр аргагүй байдалд хүрнэ. Харин одоо бол хүүхэдгүй эмэгтэй гэж байхгүй, зөвхөн хүүхэд гаргаж чадахгүй байгаа л гэсэн үг юм а. Өөрөөр хэлбэл өөрийн оншоо тодорхой мэдхэд үр шилжүүлэн хуруу шилний гэгдэх аргаар жирэмслэж болох боломжтой болсон явдал юм а. Миний хувьд Чой эмчийг их хүндэлж биширдэг. Өөрийн хөрөнгө мөнгө сэтгэл санаа гэд бүх зүйлээ монголчуудад зориулан эмнэлгээ хүртэл Монголд нээсэн явдалд түүнийг олон гэр бүлд хайрын бэлэг болсон үр хүүхэдтэй болгох гарц замыг нээн гэрэлтүүлж өгч байгааг бурхан хараад хүртэл баярлдаг үзээ. Нэг удаа Чой эмч надад хэлж байсан
юм. Монголын гэр бүл өнөр олон болоорой гэсэн монгол үг байдаг. Тийм ээ, би ч гэсэн энэ үгэнд дуртай болсон. Монгол гэр бүлүүд өнөр олон болох болтугай. Ийхүү Азийн өргүүдийн холбооны гишүүн өргүүдлийн шилдэг эмч, ангаах ухааны доктор профессор Чоймж өөрийн эмнэлгээ зайсангийн гигантын цогцлборт нээлээ. Сэл эмнэлэг сайн эмбриологч болон орчин үеийн дэвшлэлтэй технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажилбарыг удирдан ажиллаусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцлборт нээгдлээ. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе эхэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе эхэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол.